За миний хувьд ч яг өчтөр хоол цомоо гарааны хуралдаанд байр сууриа дэлгэрэнгүй илэрхийлээд бас үг хэлээд асуултанд хариултуудаа авсан. За би энэ дээр зүг тодорхойлох маягаар 2-3 зүйлийг хэлчихэ гэж бодож байгаа. За яг энэ засгийн газрын өргөн барьсан энэ хуулийн төсөл бол бас нэг яг тулгамдж байгаа нэлээд асуудалтай олон асуултуудыг нэгтгэхэд оруулаад ирсэн учраас бас нэлээд олон нийтийн шүүмжлэл за олон нийтийн анхаарал бас орч ирээд байгаа. За яг энэ дээр бол нэг ийм зүйлүүд байгаа шүү. За Эргэн үеийн 22 дугаар зүйл боёо одоо алтан тушаалын гэмтрэхтэй холбоотой зүйлүүдийн одоо яг шийтгэлийн бодлогод өөрчлөлттэй холбоотой асуудлууд орж ирсэн. За нөгөөх нь болохоор зөрчлийн хувьд хуучин эргэн үеийн бичиг зөрчлийн хувьд орсон тэр зүйлүүдэд буцааж эргэн үеийн оруулж ирж байгаа юм зүйлүүд бас байгаа. За хулгайлах гэмтрэхээс эхлээд. За 3 дахь зүйл нь бол энэ их чухал. Ягаад гэвэл нийгмийн харилцаанд практик дээр одоо амьдрал дээр бий болоод гараад байгаа шин төрлийн хэрэгүүдийг одоо хуульчилж одоо эрүүг хэрэгцсэн хувьд одоо хуульчлах юм шаардлага бол байгаа. За энэ үднэс бол олон хэрэгүүдийг бас оруулж ирсэн байгаа. За энэ талаас нь арах юм бол энэ хуулийн төслийг бол одоо дэмжиж явах зүйтэй. Аа хилцэсгэн дэмжиж гэдэг мэтэж одоо төрөний гишүүдийн ярьж боломжтой асуудлуудыг бол нэг урьдчилан одоо эргэж үзэх зүйтэй хагас бодолтой байна. За энэ дөр бол одоо хүчээр гэрлүүлэх гэдэг зүйлүүд. За энэ бол практик дээр нэлээд олонтой гарсан. Саяхан хүртэл одоо бас амт гарсан гэдэг одоо таавах а мэдээлэлээс харсан баг. За виртуал хөрөнгийн үйлчлэгийг бүртгэлгүй эрхлэх гэдэг асуудал байж байна. За нийгмийн даатгалын сангаас хууль бусаар тэтгэвэр тэтгэмж авах асуудал энэ бол нэлээд автгарсан асуудал байна. За банк хүс санхүүгийн байгууллагыг хууль бусаар байгуулах гэдээ бас зүйл байгаа. Амдалт төр гарч байгаа. Ард нийтийн санал асуулга хууль бусаар явуулах гэдэг энэ үндсэн хуулийн нэг бүлт өөрчлөлтөд холбоотой орсон зүйлийг одоо л яг хэрэггүй хуульд оруулж байна. За допинг хэрэглүүлэх гэдэг асуудал байгаа. За энийг яваад үүтэ болсог болох юм бол субъектийн тодорхой болгоод явах юм бол одоо энэ бол амьдрал дээр одоо нэгэнд бий болцсон юм эргүү ихсэн шинжийг агуулсан бүрдэлтэй бүрдэлтэй юм зүйлүүд байгаад байна. Хор үр дагавар одоо хор уршиг нь одоо тодорхой юм зүйлүүд байх шаттай. За эдгээр зүйлүүдийг бол ингээд шинжилээд явах зүйтэй. Оруулаад явах зүйтэй, хуульчлаад явах ёстой. За би эднэртээ энэтэй холбоотойгоор би зөвхөн нэг хоёр зүйлийг тодруулах гэж бодоод байна. За ер нь одоо ингээд амьдрал дээр гарч байгаа эдгээр хэрэгүүдийг л одоо хуульчилж одоо орчин сэргийлэх юм асуудлуудыг бас хамтд нь хийж байгаа хэвээр. За энэ иргэд олон нийтэдтэй ингээд сая уулзаад явж байгаа юм хэрэг нэг түгээмэл гарч байгаа нэг хоёр зүйлийг би энэ хуулийн байгууллагын манай мөр төхөлийн прокурорын байгууллагын харуулчаараа. За энд за энэ цахим сүлжээгээр холбогдуулаад одоо бараа зан нэгэд зан одоо бараа авч гэнэ гээд маш их хэмжээний их баг хэмжээний янз юм дансандаа аваад шилжүүлэн авчдаг. За бусдын сошиал хаягт нэвтрээд өмнөөс нь одоо мөнгө хуугаад хүмүүсээс нь их мөнгө авсан. Ийм асуудлууд одоо маш их гарч байна. Арилжааны багны дансууд руу шилжүүлэн авчдаг. За ийм залгийн шинжтэй ийм үйлдэл хийгээд ийм хөвдөл маш их гараад байгаа. Энэ асуудлыг одоо цаашаад энэ маш их гомдол гараад байна. Одоо ингээд нэг тэтгэврийн өгшин байлээ гэж бодоход данснаас нь мөнгө гараа явцсан. За түүний шалгаад үзэхэд мөрөттэй тогломын одоо тогсны данс руу шилжсэн байна ш гэх юм. Та тогсон нүгэ асуугаад байдаг. Гэтэл тэр үндэ одоо тийм болохт байхгүй шүү дээ. Гэтэл одоо энэ зүйлүүдийг одоо цаашдаа одоогийн ямар зүйлчлэлээр зүйлчилж байна. Цаашид энийг одоо шалгахад ямар бэрхшээл учирч байна. Цаашид энэ зохицуултыг боловсруулах шаардлага байгаа юу? Хэрхэн яаж боловсруулах вэ? За хоёр дахь асуудал байна. Энэ сүлжээ пирамид загвараар мөнгө осах бусдын мөнгөийг хэмжээгээр өсгөх өхөр амлаа авах гэх мэт ийм асуудал маш ихээр гарч байгаа. Их хэмжээний хөрөнгө цуглуулдаг, эргээд зармийнх нь мөнгө нөгдөг, зармийнх нь бол өгөхгүй байх гэдэг ингээд эргээд үлддэг юм. За манай Хөсөл аймагт бол гарсан энэ бэлтэс мөрөнгөд компанитай холбоотой юм асуудал байгаа. За энэ асуудлыг одоо шалгалтын явц ямар төвшөнд байгаа талаар бас мэдээлэл авъя. За одоо хогссон иргэдийн тоо хогшлын тоо хэмжээгээр нь бэлэн болсноо энэ чиглэлээр төвж шалгалтын дараа мэдээлэл авъя. За хоёрдоос энийг бол би ингэж бодоод байна. Аж ахуйн үйл ажиллагааны тусгай шүлтийн тухайн үеийн 8-1-т олон шатлалт маркетинг буюу пирамид тогтолцооны замаар хуурам эхэлж ашиг хэмжээ олох үйл ажиллагааг Монгол улс. За Мөхбатар гишүүн нэмэлт 1 минут. За ийм пирамид тогтолцооны замаар хуурам эхэлж ашиг хэмжээ олох үйл ажиллагааг Монгол улсад явуулахыг хориглдог аж ахуйн нэгжийн тусгай шүлтийн тухай хуулиараа. За ийм тохиолдолд бол одоо ил олон нийтэд ингэж байсан. Энд одоо хяналт тавих субъект нь одоо хэн байсан бэ? За санхүүгийн зохицуулахороо юу? Аль эсвэл одоо хуулийн байгууллагууд уу? За энэ бол одоо тодорхой хэмжээнд ил ингэж явжсэн учраас хяналт тавих байгууллага одоо хэн хариуцлах хүлээх вэ? Хяналт тавих чиг үүргээр гэсэн үг шүү дээ. За иргэд олон нийт бол одоо мэдээж танд өөрсдийн сайн дураараа одоо мөнгө төргөө өгөөд ингэж тогссон асуудлууд гарч байна. Ийм учраас эндтэй холбоотой одоо ямар зохицуултыг энэ шин төрлийн гэмтрэг гарч байгаа энэ зүйлүүдийг хаахын тулд ямар зохицуултыг оруулж ирэхээ төлөвлөж байна. Хэрхэн яаж одоо энэ зохицуултыг одоо бий болгох вэ? Энэ зүйлийг хэрхэн яаж хаах вэ? Цаашаа дахиад олон хүн одоо хохирохоос урьдсан сэргийлэх зорилгоор энэ ямар зохицуултыг шинээр нэмэх шаардлагатай байгаа вэ гэсэн асуултуудыг хариулт авъя.
За, хэн хариулах уу? Микрофоноор 84 дугаар микрофон. Мөрдөн байц галрын дараа цагдаагийн урандаа боцсоор хөдөлж байна. Сүүлийн жилүүдэд энэ цахим буюу одоо бидний хэлдгээр цахим орчинд хань цэлэлм мэдлэх гэмтрэг өсөж байгаа. Цаашдаа энэ төрлийн гэмтргийн үсэх хандлагатай байгаа. Өнөөдөр за сүүлч ясна бэлцмөрөнтэй холбоотой хүсгэл аймагт гарсан эргийг мөрдөн шалгах ажиллагаа явагдаад мөрдөн байц галрынас цагдаагийн өрхийн газрын хэрэгмд дараагаар баталсан ажлын хэсгийн хүрээнд өнөөдөр 45 мөрдөн байцагч ажиллаж байна. За урчилсан дүнгээр аваад үзэх юм бол нэг 3000 орчим хохирогчтой гэж байгаа. За өнөөдөр аудитын шинжээс томилогдоод эцсийн байдлаар хохирогч болно. Хохирлын тооцоо за тэнд мөнгө оруулж өгсөн хүмүүсийн тооцоо эцсийн байдлаар гараагүй. Шинжээс өмсөн шинжээчийн дүгнэлт гараагүй байна. 2022 оны 6 сарын 15-ны байдлаар бид нар бол нэг 980 орчим мянга төхөө хохирогч байцаачсан хохирогчоор байцаалт аваад 200 гаруй хүнийг иргэний хариуцагчаар тооцож байцаалт аваад мөрдөн шалгах ажиллагаа ингээд Хөвсгөл аймгийн Мөрөн хотод явагдаж байгаа. Цаашлаад үргэлжлээд 23 сумдад мөнгө өгсөн, мөн өсгөж авсан тэр хүмүүстэй уулзаж мөрдөн шалгах ажиллагаа ингээд явагданаа. За цахимтай холбогдуулаад цахимаар бараа зарахын асуудлын пирамид тогтолцоо энтэй холбогдсон асуудлыг эргүү хуулийн 17.32 цааснаар өнөөдөр мөрдөн шалгах ажиллагаа ингээд явагдаж байгаа. За өнөөдөр оруулж ирсэн бидний нэг цахим орчинд үйлдэж байгаа гэмтрэгийн талаар энэ зүйлд бол 17.22 дээр нь бол кибер орчинд үйлдэж байгаа хүндрүүлэх нөхцөл байдлаар ингээд орж ирж хуулийн төсөл дээр оруулаад явж байгаа. Цаашдаа энэ төрлөөр ингээд явах нь бол бид даалгаа салгаад цахим зөвлөгөөс нь салгаж явах нь бол зөв гэсэн юм практик үйл ажиллагаанд өгч байгаа учраас санал өгөөд явж байгаа. За хариулт тосол. За. Сайн зэрэг нэмж хариулах уу? 81 метр. Аа. За Мөнхбаатар гишүүний асуулт нэмж хариулъя. Бид нэр эрүүгийн үеийн одоо энэ ялын бодлогоос гадна зарим гэмтрийн шинжийг тухай бүртээ цаг үедээ бас нийцүүлж бас сайжруулах ийм асуудал байна. Хуучин бол энэ залим эхлэх гэмтрийг ерөнхий байдлаар ингэж одоо за хаалтан дотор хэлэх юм бол ингэ гүжирдэж бараг ингэж маяга шийдэд явж байгаа. Тэгэхээр энийгээ бид энэ зарим одоо үйлдэлүүдэд илүү их наривчлах бие даан одоо гэмтрэг болох асуудал төр ингэ хөвжилж орж байгаа. За яг энэ захим гэмтрэгтэй холбоотойгоор тэр кибер орчинд үйлдэгдэж байгаа одоо пирамид сүлжээ үүсгэж байгаа энэ юмнуудыг бол хүндрүүлэх бүрэлдэхүүнтэй байдлаар ингэ цаашдаа авч үзэх. За илүү их ял хариуцлагын бодлогыг нь одоо чангатах энэ чиглэл рүүгээ бид нар бас ял хариуцлагын одоо болон эрүүгийн үеийн шинжилгээг одоо явуулж байгаа гэдэг зүйлийг танд хэлье. За одоо одонгийн цогтгэрлэгш асуултаа асууя.